Сайн байна уу? Краш байна. Энэ юу нэсэ? Фэнсэт те. Үзэн суугаа одоо зочин гэх юм уу те. Зочидтой байсан. Энэ өдрийн минь нэг 10 асуулт нэгээд их хариулах гэдэг ширээний асуулт байна. 나갔다 오셨어요. 자, 비어 숏, 우리 팀 바이만 하고 숏 수업금 무슨 수업금 던지. За би болохоор юу яана? Би ч одоо баян биш шүү дээ. Тэгэхээр нэг би бас номер 1 баян одоо Билл Гейтс нэг өдөр болоод тий. Билл Гейтс амьдралаар амьдраа үзсэн юм гэж бодсон. тааш. Би тийм мөнгө зөвхөсгүй зүгээр хари бод. Итгэхгүй. Хари бод. Чи миний хэл авчлаа. Би Бикэм аа. За би юу хийдэг? Алатын. Алатын нэр Алатын болж үзье гэж бодсон шүү дээ. Хэвнээр сууж яваад идэв. Амтан байсан бол шуу болно. Тийм би үгөөгөө хідүүлээ. Тэнгэр дээр би хуусан. Шинэ урамтай яг одоо таав харж байгаа бид яг Мишель Экспо гэдэг энэ дуу болсон газар байна. Тэгээд яг энд 100 сар гэж сая одоо нэг цоо шинхэн дуу маань одоо 10 сарын 1-нд цэцэг дуу маань яг одоо зураг авах нь тав дундаа 50% тавьж байна. Тэгээд тун утгагүй та бүхэн яг 10 сарын 1-ээс 100 сар хэмээх энэ дууг маань сүлээж аваарай. Манай энэ дуу маань дууны маань аяг алтан цингэл хэмээх бас Universe Space Songs 25-ын чиглэг орсон баяр цэнгэлийн ахмаа зохиосон байгаа. Үгийг нь болохоор баяр цэнгэл гэдэг өөрөө бас мундаг зохиосон байгаа тийм. Цэвэр тий. Цэвэр бас уянгийн бас бидний фолклорыг арай нэг ахиусан нэг цар хүрэг арай нэг хэлсэн тэр дуу болохоо гэж бодож байна. Тэгээд та бүхэн сүлээж авчаад санаа оноогоо мэдээж яг хутсны доо хэлж болох. Russian баш дээр ажилласан. Visit code зоосаа хоёр клик дээр ангис их хоёр байна. Please. За бэлгийн хата баярлалаа. Яг бидрээ өөрөө төвстэй. Альбом өөрийнхөө өөрсдийнхөө альбом CD-гээ гар дээр авч үзэх юмсан гэсэн хүсэлтэй тий. За нэг хоёр хүсэл манай бүтээл байна. Альбом орсон давраад тоглолт гэх юм. Анхны видеос таваад байсан тийм. Хоёр дахин яг таваад байсан тийм. Анхны видеос таваад. Тэгээд хамтгаараа нэг хаус бариад тэндээ цуг амжих юмсан. Аз жаргал нэг одоо би мэдсэн бүтээл хийгээд байна тийм. Тэгээд энэ үг чинь хэрэг яаж байгаа юм бэ? алтан нэр. За одоо нэг нэр одоо алтан нэрийг дагаад мөнгийг байлгасан дараа Наач жаргал биш үү? Энийг өөрөө хэлсэн. аз жаргалтай хийж байгаа бүтээж байгаа юм байна. Сэтгэл хангалуун өөр ингээд хийлээ. Миний бодлоор аз жаргал хамгийн гол нь аз жаргалтай байх нь бас эрүүл их байх хэрэгтэй болоо. Бас эрүүл их гэж бодож байна. Тэгээд мэдээж аз жаргалтай байхад бол хичнээн эрүүл байлгаа мөнгөгүй бол бас хэцүү. Тэгэхээр бас аз жаргал эрүүл мэх мөнгө уруулаа нийлжиж яг тэр хүнийг бас гоё болгосон. Би бол мөнгөгүй бол хичнээн аз жаргалтай байгаад гой солонгос эдрийг бол бас хэцүү шүү дээ. Бас аз жаргалтай байх хэцүү. Тэгэхээр бас нэгдүгээр эрүүл мэн, хоёрдугаар аз жаргал, гуравдугаар мэдээж хийх юм байна. Гэтэ мэдээж бас алтар нэр бол за тэгээд хүн өөрөөсөө гол нь хөдөлмөрлөж чадвал алтар нэр хэзээ нэгэн цаг дагаж ирэх баха. Тэр алтар нэр бол угаасаа хүний хөдөлмөрлөл бол гэж бодчих. Миний биелэгтэй адилхан юм байна. Биелэг надад бүх юм хэлээ. ярих үү? Аз жаргал миний хувьд бас гэр бүлэрээ яг өнөөдөр ам ууг дээр юм мөнгө төгнөх мэдээж байх хэрэгтэй.
Гэхдээ бас нэг их болчихлоо. Өнөөдөр нь Эрүүл мэнд ер нь бүгдийг нэг хийчихлээ. За хийх ямар Манай тэр юу манай Манаш ямар ч зүйл сардаг. Гого. Зүг би өөрөө зүрлүүд шууд зүр. өөр сарлаг. Юу бүргэд юм уу? За байж. Муур. Сколько пар. Барамчээ. Чи араш. Жирхээ. Намайг өмгөөр. Яг уу. Стэдо. Гараа царайд юм. За би гомдлоо. Дараагаас тийм дараагаа. Бид нар одоо яг гарш 2-3 сар болоод шинэ хамтлаг гэдэг утгаараа кино гэдэг нь бидний өөр дараагийн те 3-4-5 жилийн дараа бид асуудал тийм те 3 жил те тэр үед л энэ асуудал хариулъя те. За энийг нэг Өөртөө бол хийгээ бай. Яг Валентины баяраар манай тийм яг дөрөвт хуримтай Five in one гэдэг байгаа. Тэр дуунаас Энэ дөрөв яг энэ болоо хамтын буудаа энэ болчихсон. Яг энэ асуулт нь бас ирж байлаа. Тэгээд тэр клип үзүүлж яг яах. За хамгийн сайн хизээд юу вэ бас? юу бат тэр энэ хүмүүс энэ нэг одооч үгүй. Яг манайхаа ийм гэсэн байна. Би асуусан одоо ямар муухай асуулт. Игсэн. Нөгөө сая UB бодсон нэг том одоор бодлаа гэдэг кандидат болсон нэг хүний. Тэгээд тэрэн дээр UB-с сурагч биднээс ингээд асуух байхгүй юу. Тэгээд одуулын талаар ингээд юм яриад ингээд ирсэн чинь нөгөө яг нөгөө одуулын тэр номигчтэй ярьсан санаанд ороо. Тэгээд хальт нэг сэтгэл дотроос өгшөөд тэр охины тухай ингээд бодсон чинь хальт нэг өөр шахсан. Юуяас уйлаагүй шүү. Тэгээд бас манай одуул маань бас юу тэр тоглолтын дараа 50 сая төгрөгийн бүрдээд бас франц руу бас имжлэгэнд явсан билээ. Бас энэ баяртай. Тийм магадгүй тэр одуулын хамаатан сааттай үзсээр бас одлоо миний дуу бас идэгцэн билээ. Тэгвэл идэгцэн билээ тагалаа бас амжилттай болсон гэж бодсон. Тэгээд том болоод шимжтайгаа хөдөлөө айн гоё болсон. Тэгээд яг бид нар сая асуулт хариулъя гэж сая манай веб хуудсанд тавигдсан юм хөө бас тэмцээний одоо шүүт гэх юм уу да шүүт гэж хайш юм бэ. Юу ялаа? Орцлаа. Тэгээд 10 асуулт заа сонгох хэрэгтэй юм байна те. Тэгээд 10 асуултаас нэгийг шилдгээд тодруулах хэрэгтэй гэж манай админ хэлсэн байна. Тэгэхээр бас энэ 10 асуултаас бид нар яг ярилцсан. Ярилцж байгаад 5 дахь асуултыг таалагдлаа. Аз жаргал, алдар нэр, алт мөнгө гэж та нарын бодлоор юу гэсэн үг вэ? Гэсэн бас асуултын эзнийг тодруулъя гэж бодож байна. Тэгээд энэхүү бас асуултыг тавьсан хүн маань хэн байгаа юм бол манай админ маань бас уцыг орж аваад холбогдох болоо тий. Тэгээд холбогдохоор хэдүүлээ ямар шигдэх вэ? Ямар шигдэх вэ? тийм шинж хэлдэг үү? Тэр тийм болж байгаа юм шиг. Яг 31 нэрээ. 39. Яг багштай бид 6 зургуулах нааг яг шинжилгээд имтэлж байгаа тийм. Тэгээ тэрэн дээр бас цуг ойлгоё л юм тийм. Ямар нэг хэрэгтэй үе юм бэ юм. Хинжээс хамаагүй тийм. Маш халуунаа гоё. Асуудал хийх гэж бодож байна. Эрэхтэй 20,000 төгрөгтэй ирээ. За тэгээд юу ч энэ асуултыг тавьсан бас энэ хүнд хүүхдтэй бас баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд краш хамтлагийг үргэлж бас энэхүү бас веб хуудасаараа бас дамжуулан та бүхэнд шинэ уран бүтээл цаг албан өргөж байх болно. Тэгээд хэсгийн уран краш баштай бас хамт байсан бас үтэн суугаа чамд бас маш их танд бас маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээ би тэгээд бүх асуултаа ингэж бид надыг илгээсэн. Тийм. Дэмждэг бүх хүмүүстээ баярлалаа гэж краш хэлсэн. Тийм. Краш хамтлаг яг бас анхны уран бүтээлүүдээс удаагүй байна. Тэгээ цаашдаа олон гой уран бүтээл хийх гээд бас хадгалсан байгаа. Тэр үедээ бас та бүхэнд цаг албан өргөх болоо гэж амтмаар байна.
Ингээд бид нар яг одоо 100 сарын клипэндээ яг авах гэдэг яг явах цаг маань явснаа тэндээс найруулагч маань дуудаад байна. Тэгээ яг хэдүүлээ магадгүй нэг хэдэн хоногийн дараа бас эргээд уулзах бах тий. За тэгээд краш шамхтай байсан баярлалаа. Баяртай.